Болзоонд байна. Болзоот залуу тэнд явж байна. Хайр. Влог хийж байна. Аа? Влог бичиж байна. Оо, тийм шүү дээ. За, надтай болзоонд явах ямар байна? Ямар байна даа? Надтай болзоонд явах. Аа? Намайг дагаад явах ямар вэ? Намайг дагаад. Хоёулаа чи ойрд ер нь болзоонд явлаа. Мартер. Хамгийн сүүлд үү? Мартаар явлаа. За. Явлаа бид хоёр. За, ингээд аав ээж нь залуудаа гэдэг влог үргэлжилж байна. Залуу байлаа жоох онигоонд орохоор. За, тэгэх юм уу? Тэгвэл ид насандаа гэх юм. Ид үе дээр гэх юм уу? Юу гэдэг билээ? Гэхдээ чиний над сум ус засалж гоё харагдаад шүү дээ. Үгүй, зүгээр л түрүүн тонгойж байгаа л боогоол босч л юм болчихсон. Чи айгүй баятай харагдсан шүү. Одоо зөв. Нэр ингэж яасан чинь одоо яг хоёулаа ороод шүү дээ. Түрүүн би чи нэр өөр өөр бичээд юм байсан. Ер нь техникийн талын асуудал асууч байгаарай. За, дуугүй байгаарай. За, дуугүй байгаарай гэж. Миний шил гоё шил юм. Тэр чинь миний охины. Чиний шил бас гоё харагдчих. Чиний гэхдээ наа сумаас засалц чинь айгүй яваад байгаа юм шүү. Сумо ч шүү. Чи өөрөө сая тийм нэр өгөөс. Нэг сумогийн юм шиг энэ дээрээ нэг овоогоод байсан байхгүй. Тэгэхээр нэг янзлах гэсэн зассан. Яач Дажгүй харагдчих. Яач харагдсан, ямар хамаатай ингэ гэдэг хүн болсон шүү дээ. Яг ч айгүй адилхан шинтэй шүү дээ. Тийм шиг bye bye. Хоол олохгүй. Gårdar som producerar biogas från kornas gödsel. Ямар кино үзэж байгаа лээ? Формула 1. Introducing the GT63 Apex GP Edition. This is what winning looks like to me. Learn to dress better. This is a Gucci suit. So's this. Huh. What did your friend do? Drove cars. Was it fast? It was slow. Did it win? Yeah, he did. Гоё киногоор юу гэлээ? Гоё кино үзүүлсэн, баярлалаа. Зүгээр. Аймар гоё кино тий. Сэтгэл. Аа, уралдмаар санагчлаа хайчиж гიშгэд юм. Одоо машина яваад байгаа юм спорт мод дээр. Одоо машина спорт мод. Гიშгэд. За, outfit check хийж өнөөдөр. Гэхдээ харагдах байна. Har den sådär? Лаг өмстэй миний хүү чинь тий. Миний хүү? Яасан чи кепс өмсөхгүй яасан юм? Аа, энэ өмсөх юм уу? За. Халтарваа. Таавчхан сугараад уначих үү дээ. Чи надад аймар багтчих. За, хаашаа явах гэж байгаа охин минь? Нэг. Миний хүү. Abracadabra. Айгуу ёо ёо сахилтай. Үе, миний үрийн амаргаа бүр юу харагдсан бэ?. Жилийг 180. За за за. За харъя. Гараараа барихгүй штэ шилэн дээр нь. Байж байж байж. За явлаа явлаа. За харъя ээж нь. Вау. Oh my gosh, яасан халуун өдөр вэ? Шатаж өглөө. Шатаж өглөө ээж нь. Амар өвч. Арай нэг цамц өмсгөөс юм шиг нү. Тэмүүжин шил дээр өмсөн. Яасан миний охин? Хоёр онгойлгох минь фонстой. Онгойлгоч онгойлгоч жоохон онгойлгоч. Зураа ичиж над чинь хатуу цаас. Jag har min hand ute. Яасан Зогч гин үү? Зогч юм шүү дээ. Юу Тэмүүжин миний шилийг дээрэмдэж анаа дүүгээсээ дээрэмдсэн. Дээд талыг онгойлгоч бүр шатаж өгөх юм байна. Гайгүй юм гэсэн. Гоё эднэр л гоё салхи орж. Салхи орж ийн үү? Цайд руу салхилж юм уу? Гоё юм уу? За. Sen Хараа барай бичих юм уу? Så, одоо миний дүүгийг хараа. Hund. Hund. Vatten. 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 Hund. Hund. Häst. Häst. Älskar. Хайртай монголоор гэж. Хайртай. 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 Bil. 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 My God. My God, he's so cute. Look at these. Hey, hey. Hey, hey. Hey, hey. Сайн уу? Сайн уу блог. Одоо нөгөө би хумсаа хийлгэж байна. Тэгээд нөгөө одоо машинд суугаад явж байна. Тайм хамтдаа явна. Бас гэгээлэн хамтдаа явна. Хөөй. Охиноо гоё ойлгох гээд ороод ирсэн. Яаж будуулах чинь чи? Гүзэл. Гүзэл. Ярих гэж нэр. За миний гоё сэтгэлийн сэргээдэг жаргадаг газар маань шүү дээ энэ ч одоо. Ээжийг тийшээ хэд бороо оруулцаа. Миний хүү юу хийж байгаа? Хөө гэгээ юу хийж байна? Ийм гоё газар. Хаана ирсэн? Сайн уу баяртай гэл болго. Чи хумсаа яаж будуулах юм одоо? Глиттертэй. Саагаар уу? Ха. За. Тэг дуусгаад харъя те. Чекэй. Чеки. Аа харъя. Болцсон уу? Гарыг харъя. Вау, ямар гоё юм бэ лээ. Ингэж тэгээд талаа гараа ингэж дээш нь харлаа ингэ сэгсэр. Аа ямар гоё юм тий. За юу гэж хэлдэг? Баярлалаа. За анх удаа хумсаа янзлуулж байгаа юм тий миний охин. Ямар юм да? Гоё юм уу? Аймар баярлж байгаа юм лөө. За. Аа, Лита хайж нь харъя да. Вау. Ёстой гоё. Цэцэг зурчихсан шүү дээ тий. Ямар гоё юм бэ? За. Гоё юм уу? Аа гоё. Лана ихтэй юу гэж хэлдэг? Баярлалаа. Бас эмээрөө би нэг surprise хийнэ. Эмээдээ үзүүлэх юм уу? Би бас. За. Even намтай хамт угсаа. Ноёд байна уу? Ам гоё. За бид нар гоо сайханд ороод дууссан. За ээж хэд спа ямар вэ? Ёстой гоё юм. Ёстой гоё. Дахиж орноо. Таалагдлаа. Таалагдсан уу? За ашиг ашиг. За миний охидод хумсаа янзлсан ямар байна? Гоё. Nice болсон уу? Гоё болсон уу? За тэгтээ миний хүү яаш юм? Миний хүү даанч харагдахгүй. Чи юу юм бэ? Өнөртөө болсон шүү дээ. Тийм ясаг өөр юу тийм. За одоо явцгаая хэдүүлээ. Өнөөдөр аймар халуун өдөр байна. Ийш орж ирсэн чи. Сэрүүх биш. Яаш миний хүү? Миний. За, одоо сайхан хоол иднэ тий. Өлсөж чинь тий. Бас юм идэн, бас дараа миний аавын усны юм аваа. Аа, за, дараа нь аавдаа юм авах юм уу? Яа, хоол ирсэн. Ямар хоол авсан юм? Загас гэж. Лакс авсан тийм миний хүн. Бас кетчуп. Бас кетчуп авсан юм уу? Энэ миний хоол аймар гоё юм. Гоё наа. Чи ямар хоол авсан? Нэг паста шиг үү? Паста шиг. Паста байхгүй юу? Миний өөр нь юу авсан? Энэ өөр ямар хоол авсан? Та энэ юмнуудыг авсан. Хөөе, огч гин үү? Үсээ аваараа миний хүн. Мэ, чамснууд мэ. Чамснууд мэ, мэ. Лакс. Сайн ажиллаад идэн шүү за. За, сайхан оролцоогоорой. Яа, би тэд явсаар байгаад бүр ядарчлаа. Манай гэрийн хажуудыг хараа люфт болоо. Хөөрөх гэж юм шүү одоо. Би хөөрөх гэж байна та. Хийг нь гаргаад байгаа мó эсвэл хөөрөх гээд байгаа мó? За, ямар ч гэсэн энэ хүргээд влогоо дуусгалаа. Bye vlog..